Монтень хэлэхдээ хамгийн дээд торгон мэдрэмж бол үнэр. Тэр бүх үнрүүдийн дотроос хүний өөрийнх нь үнэр хамгийн гойд, тааламжтай. Сайхан гэж хэлсэн юм. Хотын төвийн хуучин байрыг ээжтэй авчиж чаднаа л гэж бодож ирсэн. Харамсалтай нь юм болон санснаар болох биш. Янз бүрийн өвчин зовлон үхэл хагцалж үзлээ. Гэр бүлтэй ч боллоо. Хажуугаар нь юмны үн. Улс орных нь байж байгаа царай.